Улсын хурлын дарганы хуульд GCI байгуулгын 2014 оны ерөнхийлөгч Шайн Баскранул нь GCI Монгол байгуулгын төлөөлөгчдийг өнөөдөр хүлээн авч уулзлаа. Улзалтын эхэнд GCI Монгол байгуулгын 2014 оны ерөнхийлөгч Сайнбат улсын хурлын даргаыг цаг завгаран хүлээн авч уулзж байгаад талархал илэрхийлээд 2017 онд Азнамхан далайн бүсийн чуулга улзалтыг Улаанбаатар хотод зохион байгуулах төлөвлөгөөтэй байгаа. Энэхүү арга хэмжээг зохион байгуулахад улсын хурлаас дэмжлэг авах хүсэлтэй байна гээ. Улсын хурлын дарга тэдний ажилд амжилт хүсээд 2017 онд зохион байгуулагдах бүсийн чуулга улзалтыг Монгол Улсад зохион байгуулах төрийн байгууллага бүхэл талаар туслана гэдгийг дуулгалаа. Мөн тэрээр улсын хурлын 3 гишүүн дээрх байгуулгын сенатор тиймээс төрийн байгууллагаас дэмжих ажилд идэвхтэй оролцоно гэдэгт найдаж байна хэмээнсэ. Түүнчлэн энэхүү арга хэмжээг Монгол Улсад зохион байгуулахад анхаарлаа хандуулж дэмжихийг GCI байгуулгын 2014 оны ерөнхийлөгч Шайн Баскранаас хүссэн юм а. Ноён Шайн Баскран улсын хурлын даргаыг хүлээн авч уулзсанд талархал илэрхийлээд байгуулгын талаар довж танилцууллаа. GCI байгуулгын дэлхийн хэмжээнд залуу удирдагчид ажил хэрэгч хүмүүсийн сайн дурын үндсэн дээр нэгтгэн идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг олон улсын байгуулга юм а. GCI байгуулга нь байгуулагдсан цагаас бизнес хамтын ажиллагаа, олон нийт хувь хүн гэсэн дөрвөн салбарт үйл ажиллагаагаа чиглүүлж ирсэн бөгөөд нэгдсэн үндэсний байгуулгын UNICEF, UNESCO-гийн үйл ажиллагаанд байнга идэвхтэй оролцож 2011 оноос нэгдсэн үндэсний байгуулгын зөвлөх статустай байгуулга болжээ. GCI байгуулгын дэлхийн 120 гаруй оронд 5,000 орчим салбар байгуулгын 200,000 идэвхтэй 1 сая гаруй дэмжигч гишүүдийг игнэндээ нэгтгэсэн томоохон олон улсын байгуулга болсон байна. Энэхүү байгуулгын салбар болох GCI Монгол байгуулга нь Монгол улсад 1992 онд байгуулагдаж үйл ажиллагаагаа тууштай өрнүүлсээр 1925 онд Английн Глазгоо хотод чуулсан GCI байгуулгын 51-р удаагийн чуулга нар тус байгуулгын жинхэнэ гишүүнээр элсэн орсон юм а. GCI Монгол байгуулга нь 12 салбар байгуулга, 600 гаруй гишүүд, 120 гаруй сенатортайгаар дэлхийн хэмжээний үйл ажиллагаануудад оролцдог манлайлагч залуучуудын байгуулга болж чадсан байна.